цэцэрлэг түрээлэн үүдэн хэлээ. 1.4 га газарт байгуулсан энэ цэцэрлэг түрээлэнд 13 хөшөө залж, явган хүний зам талбай, ногоон байгууламж бүхий 2.7 тэрбум төгрөгийн өртөгтэй ажил хийсэн байна. Монгол бахархлыг бий болгож, их хэл өв соёлоо үеийн үед өвлүүл үлдэх зорилгоор цэцэрлэг түрээлэн байгуулсныг Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх нээлтэнд оролцох үеэрээ онцоллоо. Богдхааны хөшөө 4.3 метрийн өндөр, төрт ёсны хувцастай, эрдний алтан очиртой. Дөрвөн талд тэтмэл тэргүндээ асааж, баруун зүүн мөрөн дээр наран саран гэсэн бичээс үхий чимэгтэй, морин хүрэмдээ алтан соён бүх хурд асааж, сүн далай, сүмбөр улс, гүн цэнхэр огторгууг бэлэгдсэн дээл өмсөж, ас холыг харж, үл ялэг урагш дэмүүлэн алхаж байгаа төрхтөөр хийсэн нь Монголын тусгаар тогтнол, үндэсний эрхчлөлөө бат бэх, Монгол үндэстэн үрд мөнх, мандан бадрахыг бэлэгдсэн гэж төрийн соёрхолт уран баримлж ган хуйг хэлж байна. 11 онд Монголын одоо шилдэг тэргүүний скейтинг Богдхааны удирдлагын дор Монголын тусгаар тогтнол дахин сэргэн мандсны дурсгал зориулж Богдхааны хөшөө дурсгалаар чимж оруулсан ерөнхийдөө товчхондоо гэх бол таны мэтгүү саян гэрэл их цач холбогдлоо бүхий юм зэсэлт хүрээлэнгийн ажил болж байгаа. Харин энэ бол Монгол үндэстэн оюун сэтгэлгээний түүхэн тэмдэглэл болох тамганы дүрсийг суур болгон хүний төр тусаас их Монгол улсын хаадын төр барьж байхдаа хэрэгжилж байсан алт, мөнгө, хүрэл зоосон дээр Чингис хааны наран тамга уу, ширээтэй анги, Өгөөдөө хааны дэгрээ тамга, Гүйх хааны ос ангийн тамга, Мөн хааны сэрээ тамга, Буган болон Хүн чулууны хөшөө хадны зургийн дурсгалаар баяжуулан орчин цагийн монументал хөшөөг мөнх төмрийн хүчин дор хэмээн нэрлсэн байна. Энэ тамганууд болоод Хүнү Сямби за Монголын газар нутаг дээр хідэн эзэнт гүрэн байгуулагдсан. Тэр цаг хугацаанд тогтох археологийн олдруулын дээжсүүдийг тэр тотемүүдийн шингээсэн гайхалтай хөшөө. Яагаад би наран намгыг ярьж байна вэ гэхээр сая ганц мод хоёроос Эрдэнэбаатар гэж археологч өнөөдрийн дэрдсэн байлаа шүү дээ. Археологч олдур боллоо шүү. Түүний тотемүүдний шагаанууд дээр зөвхөн тэр наран тамга чинь, тэр сэрээ тамга чинь тэр дэгрээ буюу зуузаа гэж манайхан ярьдаг. Зуузаа тамга чинь Монголын эцэг төр болох хүнүүгийн төрийн тотем болоод үлдсэн. Тэр хүнүүгийн төрийн тотемыг Эгэзэн Чингис хаан төрдөө тотем болгож үлдээж өөрснийхөө тамга болгож авч үлдсэн байна шүү дээ. Тэрийг л одоо дэлгэж үзүүлэх юм бол урлагийн хувьд дээрэс нь хийц чанарын хувьд нэлээд сайн юу болсоо гэж ингэж ярих хэрэгтэй. Яг ийм түүх соёлын үн төвийн утга агуулгыг шингээсэн Монгол төмний оюун санааг бэлэгдэл болсон 13 гүшөөг энд сүндэрлүүлжээ. Түүхэн их сурвалжаа сарвал энэ газар Богдхааны төрийн талбай сүндэрлүүлдэг ариун дагшин газар байсан юм аа. Ариун дагшин газар энд ингээд орхон одоо амтны хүрээлэн бэлчдэг байлаа. Хоо готлаар нь өндгөн сүрэг бэлчдэг байлаа. Тэ нэг төр маань одоо 11 он цэргэн мандаад тэгээд одоо төр улсаа эмхлэн байгуулж энд Богд маань сүүлийн 20 гэдэн жил амьдарч ирсэн. Эндээс 11 онд төр улсаа эмхлэн байгуул дэлхийд дахинд Монгол нэртэй ус дахин мандлаа гэдгээд зарлахаар мөрлөхдөө 1911 оны 19-29-нд эндээс мордож ирсэн гэж тийм байдаг. Тийм учраас энэ бол одоо монголчууд Улаанбаатарчууд монголчуудын хувьд ариун дагшин газар. За Улаанбаатар бол Богдын хүрээ. Тийм болохоор Улаанбаатарчууд Богдод хүндэтгэл танд хүчтэй. За энэ Богдын одоо хөшөө Богдханд хөшөө анх удаа босч байгаа юм бол 1924 он таал болсноос хойш 96 жилийн дараа одоо хөшөө босгож байгаа. Сүүлийн жилүүдэд энэ газарт баар цэнгэний газар ажиллаж, газар чөлөөлөх ажил баггүй маргаан дагуулсан. Өнгөрсөн 30 жил төр засаг сул ажилласны уршгаар түүхэн газруудаа хулгай талцсан. Энэ бүхнээ эргүүлэн олж авах гэдгийг ерөнхий сайд хэлж байлаа. Өнөөдөр Монголын язгуур түүхийг харж болох урлагийн бүтээлттэй цэцэрлэгт төрөлн нийслэл Улаанбаатар хотод маань нээлттэй хийж байгаад бид бүхэн бүгдээрээ баяртай байна. Энэ газар өнөөдөр түүх уран баримлын хосолмог цэцэд хөрөлдөн болон өөрчлөгдөж байна. Бид цаашдаа ч гэсэн улс орныхоо түүхийг харуулсан олон сайхан бүтээлүүдийг Улаанбаатар хотод бий болгох ёстой гэдгийг хэлхийг хүсэж байна. Энэ бүхнээ бид нар эргүүлэн олж авах ёстой. Хууль басаар алдагдсан өмч хөрөнгө төрийн мэдгүүлд бид эргүүлэн авч өргөн олон түмэндээ зориулсан зориултаар нь ашиглах ёстой гэж үзэж байгаамаа. Ирэх 2021 онд Богдхаанд Монгол улсын 110 жилийн түүхэн ой тохоно. Ойг угтан олон ажил төлөвлөсний нэг нь Богдхааны хөшөө бүхий цэцэрлэгт хүрээлэн байсан. Цаашид Богдхааны ордон музейн өнгө төрхийг онцгой анхааран засаж сайжруулах ажлыг хийж гүйцэтгэх нь гэдгийг ч ерөнхий сайд хэлсэн юм аа.